За газар бол улс орны аюулгүй байдал, эдийн засгийн болоод нийгмийн хөгжилтэй нэгт уялдсан чухал асуудал. За нөгөө талаас бол бас газрын асуудал дээр бид маш болгоомжтой ханддаг. Гурав дахь асуудал бол энэ бол өөрө зөв одоо бид менежмент явуулах юм бол иргэдийн боломжийг нээж өгдөг асуудал байгаа. Тэгэхээр би санаж байна 2013 онд Арчилсан намын засгийн газрын үед их чухал том шинтгэлийг эхлүүлж исэн. Газрын мэдээллийн санг нэгдсэн тогтолцоонд шилжүүлэх төсөл 2013 оны эхэлсэн. За мөн үндэсний орон зай өгөгдлийн дэд бүтц бий болгох одоо цогц төсөл хэрэг эхэлсэн. За гуравтх нь бол энэ хөдөлгөөнтэй хөдөлгөөнгүй бүх зүйлийг энэ тоон зураглалын технологи ашиглаад бүртгэлжүүлэх тогтолцоо гэсэн энэ чухал гурван асуудал бол 2013 онд эхэлж байсан юм аа. За тэгэхээр нэг гурван асуулт байна. Нэгдүгээр нь одоо энэ мал аж ахуй эрхэлж байгаа иргэдийн дунд энэ бэлчээр худаг ус өвлжээ хаварж байгаанаас болоод хоорондоо бүр зөрчилдөх, буу барьж тэмцэлт хүртэл асуудлууд гарсан. Тэгэхээр энэ талаар хуулийн ямар нэгэн шинжилгээд хийгдэх гэж байна уу? Зарчмын яг тодорхой энэ асуудлыг зохицуулах өөрчлөлтүүд туссан уу? Хоёр дахь асуудал бол энэ иргэн бүрт 007 га газар өмчлүүлэх байгаа. Тэгэхээр яг одоогийн байдлаар хідэн хувьтай явж байна. Нөгөө хуулийн хугацаа маань одоо дуусчлуу яалаа. Энэ дээр тодорхой юу асуумаар байна. Нэг талаас иргэд энэ 07 газар авахд маш хүндрэлтэй. Дандаа дэд бүтцгүй газар энийг авуулаа авахгүй бай гэдэг. А гэтэл том том компаниуд болохоор яармаг тэрэлжид болохоор 10 га, 50 га, 300 гагаар нь ингээ авчаад идэг. Тэгэхээр энэ одоо ямар учиртай юм бэ гэдгийг асууя. За сүүлийн асуудал бол энэ нийтийн эдлбэр газраас хумслах байдалд бол иргэд маш бухимдалтай ханддаг. Байж байгаа л сөөхийнх нь орон сууцных нь гадаа нэг юм барьчин, байсгаал цэцэрлэгийн хашаанд юм барьчдаг. Тэгэхээр энэ асуудал дээр тодорхой хуулийн хариуцлагыг одоо чангатгах, энэ зөрчих юм бол энийг зөрчсөн албан тушаалтанд хүлээлгэх хариуцлагыг ер нь нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ чиглэлээр ямар ажлууд хийж байна вэ? За нөхөн сэргээлтэн дээр бол ер нь газрын дороотолд орсон хэдийн хэмжээний газрыг ер нь яг нөхөн сэргээгээд байна вэ гэсэн ийм үндсэн дөрөв асуулт асууя. За Бэлжөө Мөнхбаатар сайд хариулна. 83 Мөнхбаатар сайд хэлээ хариулна. За Олон төрийн гишүүний асуултанд хариулъя. Газрын асуудал маш чухал байгаа. 2004 онд батлагдсан газрын багц хуулийг бид өхөн багцуулгаа, газрын ерөнхий хууль, за бид түрүү хэлсэн кадастрын хууль, газрын төлбөрийн хууль гэдэг багц хуулийг бид нар 3 сарын 30 засгийн газраар хилцүүлээд их хурлд өргөн барьхаар бэлтгэж байгаа. 2004 оноос хойш одоо энэ хууль дээр одоо маш олон суур асуудлуудыг зайлшгүй шийдвэрлэх юмнууд тусгцсан тандэн дэлж байгаа мал аж ахуйтай холбоотой газрын бэлчээр маргаан энэ асуудлуудыг бид нэг газрынхаа хуулийн дээр бол шийдэж орж ирнэ гэж ойлгож байгаа. Өнөөдрийн байдлаар 20 нийт иргэдийн 20% бол газар өмчилж авсан байгаа. За тэгээ энэ одоо өмчлөлийн та бас ирлээ одоо өмчлөл бол одоо дэд үзгүй газар бас олгогдож байгаа гэж тэгээд энэ дээр бид энэ хууль одоо бас иргэд маань бүрэн хамрагдаг байгаа учраас энэ хуулийг бол бид нар бол өргөжлүүлж хэрэгжүүлж байгаа. Тэгээд одоо нийт иргэдийн бол 19.8 буюу 20% нь бол газраа өмчилж авсан байгаа. Ер нь бас та хөндлөө энэ одоо сургууль цэцэрлэгийн газруудаас бид нар газрыг авч байгаа асуудал гэдэг бол одоо цэгцэлж байгаа. Өөрөөр хэлбэл газрыг нэгдсэн нэг тогтолцоонд оруулж байгаа. Өмнө дүүрэг нийслэлийн засаг даргын газар зохион байгуулалтын юунууд нь тухайн дүүрэг газар дээр байгаа нэгдсэн системд ордоггүй байсан бол одоо бид нар тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөө нэгдсэн системд олгосноор дураараа газар олох асуудлуудыг бүгд нь цэгцэлсэн. Өмнө нь дүүрэг дээр нэг 50 га газар гэчээд байршил байхгүй байдаг гэсэн бол одоо бүх байршлууд нь тусгадж орсноор системд орсноор бол энэ одоо газар олголтыг бол нэг системээр шийдэх асуудлуудыг бол тусгаж өгсөн гэж ойлгож байна. За Норвегийн алтан үеийн гүш асуулсан. Товч тодорхой хариулж ш. Нэмэлт хариулт 2 минутаас өтерх. За алтан үеийн гүшин төрөөж гараа эхлээд зоч танилцуулъя.
Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгээ урилгаар Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс эрүүлийн хаалж байгаа сайн сайхны хүсээр өрөөё. За өнөөдөр зөвхөн цөөнхийн төлөөлөл асуудаг өдөр байна. Хяналтын сонсголтоо за. За 2 минутанд багтааж 85 хариулт авч тодорхой хариул. 85. За одон цаг шүүний асуултанд хариулъя. За Монгол улсын газар өмчлөлийн тухай хууль 2003 онд анх батлагдж хэрэгжиж ирсэн. За ингээд хамгийн сүүлд бол 2018 оноос дахин одоо батлагдаад ингээд 2028 он хүртэл хэрэгжихээр сунгагдсан байгаа. За өнөөдрийн байдлаар Монгол улсын нийт 663,145 иргэн 68,091.6 га газрыг гэр бүлийн хэрэгцээний зориултаар өмчилж авсан ийм байдалтай байна. Тэгээ энэ бол Монгол улсын нийт иргэдийн 19.8% нь одоо газар өмчилж авсан гэсэн ийм мэдээллийг өгье. За хоёр дахь насанд хүрээгүй бас иргэдэд өмчлүүлэхээр өөрчлөлт орсон байгаа. За энэтэй холбоотой 39,020 иргэн бол насанд хүрээгүй иргэн газар өмчилж авсан байгаа. За мөн газар өмчилж авсан иргэд маань бас газраа эдийн засгийн эргэлтэнд оруулж 77,464 иргэн бол газар өмчлөх эрхээ одоо бусдад шилжүүлсэн гэсэн ийм бас тоо баримт байгаа. За мөн одоо бас газраа бас аж ахуйн зорилтоор өмчлөж авсан иргэд байгаа. За 1,004 иргэн бол газраа аж ахуйн зорилтоор мөнгөөр нь одоо өмчлөж авсан гэсэн ийм бас мэдээлэл өгье. За мал аж ахуй эрхэлж байгаа малчин өрх, за бэлчээрийн газрыг яаж эзэмшиж ашиглах вэ? За үлжээ аваржааны газрыг яаж бас эзэмшүүлэхээр зохицуулт хэрэглэж байгаа. За цаашид одоо бас ямар зарчим баримтлагч байгаа гэдэг асуулт асууж байна. За энэ дээр бол мал аж ахуй эрхэлж байгаа за бэлчээрийн газрыг бол бид хэн бол нийтээр ашиглахаар ингэж одоо зохицуулж байгаа. За үлжээ аваржааныхаа газрыг малчин өрх бол өөрөө эзэмшиж авах бол ийм эрхтэй. За энд бол нэг га газрыг бол эзэмшиж авна гэсэн ийм хууль эрхцээ орчин байгаа. За цаашдаа ч гэсэн шинэ хуулийн зохицуулалтаар ч гэсэн бид энэ зарчмаа бол үргэлжлүүлж баримталж явж байна. За нийтийн хэлбэрийн газрыг хамгаалалтаар бас энэ шинэ хуулийн дээр бас нэлээд одоо зохицуултуудыг оруулсан. За Нарвын Алтай гэж.